Okay. Can you see my screen, everyone? Yes. Yeah, I see. Okay, let's talk about present passive. It was your last lesson and present passive. Идэвхгүй хэвийн энгийн цагийг үзсэн байгаа. Гэрийн даалгавраа хийж явуулсан сурагчтай баярлалаа. Thank you so much and you're so active. За энэ өгүүлбэрийг I send emails every morning. Гэхийг бид нар энгийн одоо цаг дээр бичсэн өгүүлбэрийг passive руу хувиргахдаа object буюу emails гэсэн object-ийг өгүүлбэрийн эхэнд гаргаад to be үйлэг буюу am is are араас нь аваад тухайн үндсэн үйл болох үйлэг болох send-ийг past participle to sent болгон хувиргаж байгаа. Тэгэхээр энэ маань юу болох вэ? Emails are sent By me. every morning. Okay. Super. Явус хүмүүс маань сайн хийсэн байсан. Даалгавруудаа. За энэ бол өчигдрийн өмнөх хичээл дээр үзсэн дүрэн бол энэ байна. За жишээлбэл энэ passive өгүүлбэрийг active руу шилжүүлэхдээ буцаагаад байранд нь оруулна гэсэн үг тийм. Subject-ийг үлийн эзнийг бид нар өгүүлбэрийн төгсгөл байсан бол тухайн үлийн эзнийг active байдалд оруулаад the children play football. Children play football. За энийг жишээ нь хувиргаж үзье. За юм болгож байгаа. За ингээр энэ маань идэвхтэй хэвийн active үйлбэр болж хувирж байгаа. Яг. За энийг харцгаа энэ бас гэрийн даалгавар байсан те. Are the sentences written in active or passive? Steven likes to play baseball. Is it active or passive? Active. Active, yes. Steven is a person and also it's a verb S авсан байгаа идэвхтэй үйлбэр байна. Bingo is played in Britain. Is it active or passive? Passive. Passive, yes, good. Because there's is been, үйлэг хувирсан байна. Энэ ч бол subject-ийн байран дээр object байгаа. Bingo. These cars are produced in Italy. Active or passive? Passive. Okay, passive, very good. Идэвхгүй хэв байна. Яг гэвэл эзэн бие оронд машинууд байна. Төбий авсан үндсэн үйлэг маань энэ хувирсан байдалтай. За энэ бол гэрийн даалгавар байсан. Гэрийн даалгаврыг төвтэй сайн ирүүлсэн сурагчид маань нэлээх байгаа. Okay, very good. So now, let's talk about passive now. Passive speaking. There are questions that can be also related to passive, present passive. How is pizza made? How is pizza made? За энд асуултанд хариулахын тулд яах ёстой вэ? How is pizza made? Pizza is made of. Yes, pizza is made. Pizza is made. How? How? За асуултын төрөл маань yes no question болон WH question гэсэн хоёр төрөл байдаг. Хэрхэн яаж пицца хийгддэг вэ? Pizza is made by cooker, maybe baker. Хин нэгнээр хийгддэг гэж таарна тийм. How is your favorite dish cooked? Cooked. How is your favorite dish cooked? This is also present passive speaking card. Хамгийн дуртай хоол чинь яаж хийгддэг вэ? My favorite dish is cooked by my mother. Something like this. How is football played? Football is played by players. Which shows are most watched on TV? За зургатан дээр ямар шоу хөтөлбөрүүд үзэгддэг вэ? Бусдад харагддаг вэ? Which shows are? Which гэж байгаа учраас бид нар бүтэн өгүүлбэрээр ямар нэгэн шоуны нэрийг хэлэх юм байна. Okay, Shark Tank, maybe, right? Shark Tank show is most watched on TV. Ямар нэгэн шоуны нэрийг хэлэх юм байна. Өөр ямар шоу нэвтрүүлэг гэдэг лээ? The Models is most watched on TV. What else? Apprentice is most watched on TV. Or maybe is showed on TV.
гэх мэтчлэн passive дээр үзүүлэгддэг, харуулагддаг. Are you given pocket money every day? This is yes no question. Өдөр болгон халаасны мөнгө өгөгддөг үү? Чамд өгөгддөг үү? Хэн нэгнээр. Are you given pocket money every day? What do you think? And who gave you pocket money? Who gave you? Are you given? За энэ дээр бид нар yes no-оор хариулах боломжтой. Pocket money is given every day by my parents. By my parents. За халаасны мөнгө миний эцэгчүүдээр өгөгддөг гэж passive дээр хэлж болж байна. How is the president of your country chosen? Хэрхэн яаж ерөнхийлөгч сонгодог вэ те? Хэрхэн яаж танай улсынхан ерөнхийлөгчөө сонгодог вэ буюу сонгуулдаг вэ? Elections. Хүмүүс саналаа өгдөг. Elections is organized in our country to choose our president of our country. So how are vegetables grown? За энэ асуултанд хариулах уу? How are vegetables grown? Okay, vegetables are grown by farmers. Okay, by farmers maybe. What products are exported by a country? За энэ simple цаг дээр асуусан passive асуулт байна. Ямар бүтээгдэхүүнүүд танай улсаар экспортлогддог вэ? Export. За what products? Ямар бүтээгдэхүүнүүд? Cashmere, maybe cashmere is exported by our country. And coal, then noose. Coal is exported by our country. So how much are teachers and doctors paid in your country? Then more simple there assessment, present simple passive are paid. Хэрэг цалин хөлсөөр хөлсийг өгдөг төлөгддөггүй тийм багш нарт болон эмч нарт. How much? How much? Not much money is paid. Not much money or not much salary is paid in our country. Teachers and doctors are paid not much in our country. So what gadgets are most bought every year? Ямар гаджетууд хэрэгслүүд жил болгон маш их худалдан авагддаггүй гэсэн асуулт passive дээр. What gadgets? Maybe smartphones are bought every year, or most bought every year. Smartphones, right? And what materials are your clothes and shoes made from? Энэ гутлнууд ямар гутал болон хувцас ямар материалаар хийгддэг вэ? Linen, synthetic, and leather, right? Clothes and shoes are made from leather. Арснаас. Энд яа buy биш from болчих гэхээр эд материал байх юм бол from арсаар хийгддэг. Made from leather. What countries are most visited every year? Жил болгон хамгийн их зочлон очигддаг улсууд юу вэ? So what countries гэж юм чинь? China is most visited country every year. Something like that. За энэ бол passive дээр асуугдсан speaking question байлаа. Passive дээр бид нар иймэрхүү маягаар асуулт асуугдаж үүнд нь passive-оор буцаагаад хариулна гэсэн. Дандаа эзэн биеийн оронд ямар нэгэн object байгааг харж байна. Бүтээгдэхүүн, хүнсний ногоо, материал, хувцас, хэрэгсэл, улс орон гэх мэтчлэн passive-ийн асуултууд байна. Okay, so now today's topic is here. Passive past simple. Passive past simple. За гарчаа тавиараа. Past passive.
Okay, today's topic is passive past simple. За одоо хэдүүлээ энгийн идэхгүй хэвийг үтсэн байгаа бол өнгөрсөн цагийн идэхгүй хэв. Идэхгүй хэвийн өнгөрсөн цагийн хөлбөрийг үзэж байна. За өнгөрсөн цаг болохоор бидний туслах үйл үг маань өөр болно. Өөр болно. За идэхгүй хэв дээрх өнгөрсөн цаг нь өнгөрсөн нэг удаа болсон үйл явдал, өнгөрсөн давтагдан болдог үйл явдлыг энэ цагаар илэрхийлнэ. Тэгэхээр тэгдэг байсан гэсэн утгаар орж ирнэ. Тэгдэг байсан. За энгийн өнгөрсөн цаг бол мэдчихэж байгаа. Ерөнхийдөө энгийн өнгөрсөн цаг нь тухайн үйл үг өнгөрсөн цаг дээр хувирдаг шүү дээ. Тухайн үйл үг өнгөрсөн цаг дээр хувирдаг. Өнгөрсөн цаг дээр хувирдаг үйл үг маань хоёр янзаар байна. Дөрмийн болон дөрмийн бус үйл үг гэх. Дөрмийн болон дөрмийн бус. За тэрийг яаж мэдэх вэ гэхэлэр ерөөсөө тухайн үйл үг маань үнцээрээ өөрчлөгдөд хувирсан байх юм бол үйл үг нь дөрмийн бус үйл үг. Жишээлбэл энэ buy гэсэн үйл үг bought болно хувирсан. Buy гэсэн үг bought болно хувирсан. Худалдаж авсан. За тухайн үйл үг араас ed авсан байх юм бол ed төгсгөл. Жишээлбэл played, washed, watched гэх мэтлэн cleaned гэх мэтлэн үйл өгнүүд араас ed дагавар авсан бол энэ дөрмийн үйл үг. За дөрмийн болон дөрмийн бус үйл үгсийн жагсаалт гэж байгаа. Тэдгэрийг албан ёсоор автоматар цээжлэн гэсэн үг. Тогтцоо үг хэлэх юм байгаа шүү дээ. Тогтцоо үг хэлэх учраас цээжлэн. За I bought an apple yesterday гэсэн идэвхтэй өгүүлбэр байна. I bought an apple yesterday. Өнгөрсөн цагийн үг хэллэг мэдээж өнгөрсөн цагийн цаг заасан үгтэйг хамт байж бид нэр түлхүүр үг болж байгаа. Мэдээж үйл үг нь өнгөрсөн цаг дээр хувирсан байх ёстой. I bought би худалдаж авсан нэг алим өчигдөр. За өгүүлбэрийн бүтцээс дараалал юм байна. Би өчигдөр нэг алим худалдаж авсан. За идэвхтэй өгүүлбэр эзэн би өөрөө энэ үйлдэлийг хийсэн. Би гэсэн эзэн би энэ урд бичнэ. I bought. За харин passive руу ингэж уурч байгаа. Мөн одоо subject object байр эсэлнэ. An apple was bought yesterday. Алим өчигдөр худалдан авагдсан. Эсвэл an apple was bought by me yesterday. За энэ ч бол эзнийг дурдж байна. Харин тухайн төлөөний нэр үг I гэдэг үг чинь object pronoun буюу тусгатгуу төлөөний нэр үг болсон учраас энэ чинь хувирж тавигдчих. Надаар алим өчигдөр худалдан авагдсан. Тэгэхээр энэ by me гэсэн үгийг бид нэр орхиж болно. Эзнийг заавал дурдах шаардлагагүй болов. Үйлдэл нь илүү чухал гэж үү. За энэ бол an apple гэдэг нэг ширхэг хэмээг ярьж байгаа. Нэг алим худалдаж авсан. Ихшгэр ихсэн нэр үг байгаа учраас n гэсэн ялгаж гишүүн артикл тавигдчих. Энэ артиклийг нэр үг болгоны урталд бид нар энэ ялгаж гишүүнийг тавина. Apple нь ихшгэр ихсэн учраас n байгаа. Хэрвээ a book нэг ном худалдаж авсан гэвэл a гэсэн артикл ялгаж гишүүн тавигдана. I bought a book yesterday. I bought an apple yesterday. За саяны алим гэсэн үг тоологддог нэр үг учраас тоологддог нэр үг олон тоор үүсэхдээ тухайн нэр үгний араас s гэсэн дагавар нэмэгдэж байгаа. I bought apples yesterday. Өчигдөр би алимнууд худалдан авсан. Одоо an apple биш apples. Тоологддог нэр үгэн дээр бид нар s үсгэл нэмж байна. За идэвхтэй өгүүлбэр маань олон тоо passive руу хувирахтаа apples were bought алим худалдан авагдсан алимнууд олон тоон дээр учраас эсвэл apples were bought by me yesterday. За энэ бол өнгөрсөн цаг дээр юу нэмэгдэж гэнэ гэдгийг сайн хараарай. Бид нар энгийн идэвхгүй хэвдэр MSR гэсэн туслах үйл үг нэмсэн бол одоо өнгөрсөн цагийн was were гэсэн хоёр өнгөрсөн цагийн туслах үйл үгийг passive дээр хэрэглэнэ. За өгүүлбэрийн бүтцийг одоо тэмдэглэж авъя. Passive subject буюу идэвхгүй хэвдэр байгаа үйл эзэн нэгдүгээрт орлоо. За эндний араас was were хэмээх туслах үйл үг авлаа. Үндсэн үйл үг нь passive дээр дандаа PP2 буюу 1, 2, 3 дахь багны хувиргалаар хувирсан байгаа. За тэгээд эзнийг дурдах шаардлагатай бол бид нар by гэсэн өдөр үгийн тусламжтайгаар эзнийг дурдаад бусад гишүүд хойноос нь орно.
За was wake авч байгаа тохиолдлыг сая харлаа. Was гэдэг нь нэг тоон дээр аав нь нэг тооны тусагдах нь болж байгаа. Subject-ийн байран дээр ирсэн тусагдах нь яраас нэг тоо бол was аав. Олон тоо бол were авч байгаа. Apples were bought. За цаашаа гарцгаа passive subject auxiliary verb. За энэ хоёрыг бол auxiliary verb буюу туслах үйлэг гэж. Туслах үйлэг. Нэг тоон дээр was, олон тоон дээр were. Үндсэн үйлэг авлаа. Үндсэн үйлэг маань PP-тэй хуургалаар хуурсан байх ёстой. Бүх passive дээр тухайн үйлэг ийм хуургалаар хуурсан байна. Тухайн эзнийг дурдах шаардлагатай гэж үзвэл by me, adverbial modifier, бусад дайвар чиглүүлэгч өгнүүд ханиусан. An apple was bought by me yesterday. Apples were bought by me yesterday. За жишээ өгүүлбэрийг харцгаая. Max broke the window yesterday. За энэ бол идэвхтэй өгүүлбэр. Max өчигдөр цонх хагалсан. Цонх хагалсан. Broke, brick гэсэн үгний өнгөрсөн цаг. За тиймүүд энийг passive болгосон хувилбар гэвэл the window цонхыг урд нь авирлаа. Одоо нэг тоон дээр цонх гэдэг үг байгаа учраас заслах үг авлаа. Was, brick, broke, broken гэсэн гурав дахь хувиргалаараа was broken үндсэн үйлгээ хувиргаад эзнийг дурдъя by Max yesterday. Өчигдөр Max-аар цонх хаглагдсан. Буюу утга нь бол ижилхэн өгүүлбэрийн бүтэц өөр идэвхтэй идэхгүй хувилбарлуу орж. Эсвэл by Max-ыг дурдахгүйгээр the window was broken yesterday. Өчигдөр цонх хагарсан гэсэн утгатай өгүүлбэрч. Цонх хагарсан өөрөө биш хэн нэгнээр хаглагдсан. Цаана нь хэн нэгэн хүн буюу итгэхэд тухайн үйлдэл хийсэн хүн байж давхар утга санаа илэрхийлдэг. За энэ өнгөрсөн цаг дээр was were л ах юм. За active өгүүлбэр дахиараа. The teacher corrected the mistakes. The mistakes. Mistakes гэдэг нь алдаа. Багш алдаануудыг зассан гэсэн идэвхтэй өгүүлбэр. Өнгөрсөн цаг дээр correct засах гэсэн үг ed авсан байна. Энэ ардталтай ed авсан байгаа нь энэ дөрмийн үйлэг байна. Дөрмийн үйлэг. ed зассан. Засах гэсэн үг өнгөрсөн цаг. ed аавна гэдэг чинь дөрмийн үйлэг байна. За энийг passive руу хувирахад the mistakes object-ийг урагшин татлаа. Mistakes гэд s авсан олон тоон дээр тоологддог нэр үг байгаа учраас were гэсэн туслах үйлэг аваад үндсэн үйлгээ corrected. За багшийг дурдах шаардлагатай бол by the teacher. The mistakes were corrected by the teacher. Алдаанууд багшаар засагдсан. За active үйлбэрийн өнгөрсөн цаг дээрх асуулт байна. Did the little boy sell all the candy bars? Тэр бяцхан хүн бүх чихэрнүүдээ зарсан уу? Зарсан уу? За тиймгүүд асуулт маань өнгөрсөн цагийн did дээр тавигдсан. Энэ идэвхтэй учраас. За одоо passive дээр асуулт үүсгэхдээ бид нар were гаргаж ирнэ. Яг бол candy bars гэдэг нь олон төвдөр байгаа учраас s авцаа олон тоон дээр. Bar гэдэг нэг юм дөрвөлжин хэсэг юмыг хэлж байгаа. Бүх чихэрнүүд тэр бяцхан хүүгээр зарагдсан уу? Зарагдсан уу? За махчилж орчилбол ийм болж зарагдсан уу тэр хүүгээр? Were all the candy bars sold by a little boy? Sell гэсэн үг нь чи энэ sell хуургал нь sold дөрмийн бос үйлэг. ed аваагүй. Тухайн үйлэг sell гэсэн үйлэг үнцээрээ өөр болсон учраас дөрмийн бос үйлэг. За үүсгэсэн хэлбэрийг харъя. Үүсгэсэн хэлбэр he didn't eat any apples. За any гэдэг үг нь асуух бол үүсгэсэн өгүүлбэр дээр ямар ч гэсэн утгатай ордог. Энэ үүсгэсэн өгүүлбэр учраас тэр ямар ч алим эзэнгүй гэсэн өнгөрсөн цагийн өгүүлбэр. Didn't-ийн араас үйлэг хувирдаггүй энгийн өнгөрсөн цагийн үүсгэсэн хэлбэр. За passive дээр хувиргахдаа no apples were eaten by him. No гэдэг чинь өөрөө тухайн зүйлийг шууд тиг буюу байхгүй болгож байна. Apples гэдэг олонтоо байгаа учраас were авлаа.
eat гэсэн үгийг eaten болгож хуургаад эзний дурдыг by him. No apples were eaten by him. Ямар ч алимнууд түүгээр идэгдсэнгүй. Алимнуудыг идэггүй гэсэн утга. За тэгэхээр was were авнаа. Өгүүлбэрийн бүтцийн юм байна гэсэн асуухлаа өгүүлсэн эерэг өгүүлбэрүүдийн жишээг харлаа. Одоо positive form буюу өнгөрсөн цагийн идэвхгүй хэлбэрийн 3 өгсөн жишээг эерэг хэлбэр дээр харъя. Positive гэдэг нь эерэг өгүүлбэр. The purse was stolen by thieves 2 days ago. Purse гэдэг нь хитвч буюу гарцсан хүмүүст. Хулгайлагдсан was stolen хинээр хулгайч нараар хизээ 2 өдрийн өмнө. За 2 өдрийн өмнө гэдэг үг байж ч тухайн өгүүлбэрийг өнгөрсөн цаг болгож байгаа цаг заасан үг таних тэмдэг болж байна. Хэдивч гарцсан үхийг 2 өдрийн өмнө хулгайч нараар хулгайлагдсан байсан буюу хулгайч нар гарцсан 2 өдрийн хулгайлсан л гэсэн утгатай өгүүлбэр. Итгэхгүй үедээ бичигдсэн. The Asia Europe meeting was held on 16 July 2016. За энэ өгүүлбэр дээр болохоор эхний object нь Ази Европын уулзалт, meeting уулзалт эсвэл хурал 2016-ны 7 сарын 16-нд болсон, болгогдсон, зохиогдсон, was held. За онуудыг бид нар 22 оронгоор нь салгаж хэлдэг те 2016 гэж болно. Эсвэл 2000-аад оноос хойш гарснаас хойш бид нар 2000 гэж нэг 2000-аар хэлж болж байна. Эсвэл 2020-оос салгаад 2016 2021-ийг 2021 эсвэл 2021 алинж болно. The many problems were solved by politicians last Monday. Олон асуудлууд улс төрчдөр өнгөрсөн даваагаар шийдэгдсэн. Problems олонтой байгаа учраас were solved. Өнгөрсөн 7 хоног. Өнгөрсөн цаг учраас дандаа өнгөрсөн цагийн цаг хугацаа зас үгнүүд байгааг анзаарч байгаа. 2016 дээрээс нь 2 өдрийн өмнө өнгөрсөн даваагаар. За энэ бол өнгөрсөн цагийн цаг зас үгнүүд. За negative form буюу үгс хэлбэрийг харъя. За was word-ийн араас туслах үйл үгнийхээ араас үндсэн үйл үгний дундуур энэ хоёрын голоор not орж ирж байгаа. Purse wasn't stolen by thieves 2 days ago. Хулгайлагдсангүй. Asia Europe meeting wasn't held on 16 July 2016. Wasn't held. Займ хурал болсонгүй. Many problems were not solved by politicians last Monday. Олон асуудлууд шийдэгдсэнгүй. Were not, was not. За товчсон хэлбэр нь бид нар wasn't, weren't гэж бичиж болно. Дээрээ таслалтай. За general question буюу ерөнхий асуултын хэлбэр харцгаая. Ерөнхий асуулт буюу yes no-оор асуусан асуултанд yes no-оор хариулах боломжтой. Was were гэсэн хоёр өнгөрсөн цагийн туслах үйлдэл нь асуултынхаа урталд гарчиж байгаа. Was purse stolen by thieves 2 days ago? Was the Asia Europe meeting held on 16 July 2016? Were many problems solved by politicians last Monday? Жохон дэшээ өргөн. За тэгсэн үү гэсэн үү? За хулгайлагдсан уу? 2 өдөр өмнө хулгайч нараар. Энэ хурал зохиогдсон уу, болсон уу? Олон асуудлууд өнгөрсөн даваа гарагт улс төрчдөр шийдэгдсэн үү? За энэ асуултанд бид нар дандаа yes нөр хариулах боломжтой. Yes. Meeting was held. Yes, many problems solved. Were solved. Шийдэгдсэн. За дараа нь special question харъя. Special question. За энэ дээр бид нар асуух үгнүүд орж ирж байгаа. When, where, by who. Хизээ хулгайд алдсан юм бэ? When was purse stolen? Where was the Asia Europe meeting held on 16? Хаана болсон юм бэ? By who? Хинээр олон асуудал шийдэгдсэн юм бэ? By who were many problems solved last Monday? За эдгээр бол дандаа special question буюу мэдээлэл агуулсан асуулт учраас асуух үг тухайн үг
асуулт чи өмнө нь гарч ирж байгаа. Мэдээж passive дээр учраас was were урагшаагдагдаад үндсэн үйл өгнүүд асуусан ч өгөөсгсөн ч энгийн хүрэнс өгүүлбэр байсан ч бай. Тухайн үйл өгч нь хуурсан хэвээрээ байна гэсэн үндсэн үйл өгч. За disjunctive question буюу сонгуулж байгаа сонголттой асуулт. Was purse or cell phone stolen by thieves 2 days ago? Аль нь хулгайлагдсан юм бэ? Гар утас юм уу? Тэр гар цүнх юм уу? Алийг нь 2 өдрийн өмнө улаачнаар хулгайлсан юм бэ? За сонголттой нэг нь хэлнэ. Purse was stolen. За энэ дараагийн асуулт was the Asia Europe meeting held in 2016 or 2017? 2016 онд болсон юм уу? Эсвэл 17 онд энэ Ази Европын хурал болсон юм уу? За нэгийн сонгож хэлнэ. Were many problems solved or negotiated by politicians last Monday? Олон асуудлууд улс төрчдөр өнгөрсөн 5 гарагт шийдэгдсэн юм уу? Эсвэл хилэлцэгдсэн юм уу? Тохиролцогдсон юм уу? Negotiate хилцээр их тохиролцох. За тэгэхээр асуудал шийдэгдсэн. Many problems were solved. Аль нэгийг сонгож хэлнэ. Okay, next question type is subject question here. Эзэн бие рүү чиглэсэн асуултууд. What was stolen 2 days ago? What was? Шууд эзэн рүү буюу тухайн одоо эзэн бие эсвэл хин юу гэсэн асуулт руу чиглэж тавьж байгаа. 2 өдрийн өмнө юу хулгайлагдсан юм бэ? Юу юм? Purse was stolen. Гар цүнх хулгайлагдсан. What was organized on 16 July 2016? 16-ны 7 сарын 16-нд юу зохион байгуулагдсан юм бэ? Organized. ED авсан байна. За тэгвэл юу зохион байгуулагдлаа? The Asia Europe meeting was organized. Ази Европын хурал. What kind of problems were solved by politicians last Monday? What kind of ямар төрлийн асуудлуудыг өнгөрсөн 5 гарагт улс төрчдөө шийдсэн юм бэ? Ямар асуудлуудыг шийдүүлсэн юм бэ? Тэ? What kind of problems? Ямар төрлийн асуудлууд юм бэ? За эдгээр бол дандаа өнгөрсөн цаг дээр passive их үүсдэг. За өнгөрсөн цагийнх бол уртлынхаа үгнүүдийг хараад гол нь subject object-ийнхаа байрыг сольж байгаагаа хараад олон тоо байх юм бол were аваад ганц тоо байвал was авна. За энэ л гол мэдэх ёстой. Дээрээс нь үйл үгээ хуургах ёстой. Үйл үгээ хуургах ёстой. Үйл үг чинь past participle 2 буюу PP2 3 дахь хэлбэр дээр байх ёстой. 3 дахь хуургал гэсэн үг тийм. 3 дахь хуургал. Okay. So now let's practice now. Let's practice. The children rang the bell a few minutes ago. За энийг passive руу хургаад ээ. За манайхнаас хин орж ирсэн байна вэ? Okay, except me there is 7 people. Okay, very good. Hi Hana, Badra, Дүүлдрөө нарийн цэцэрлэгтэй буюу учралтан ташвара. Thanks for being on time. So now let's practice past passive, okay? Past passive. So one by one, please be active, okay? One by one. Okay, again. За нэг нэгээрээ уншаад хэлэх яваад байна да. За асуух зүйл ээ нөө? Одоо practice хийцгээе. За нэгийг ханаагаас эхлэх юм дээ. Хана. The bell was rang by the children a few minutes ago. Yes, very good. The bell was rung. Ring, rang, rung. You By the were children. cheated. Yes, very good. Good job. За ханаас ахи эхлүүллээ. Эхний үйлбэрийг яг зүйтэй. Okay, Batra, it's your turn. Okay. Oops. My name. A letter was lost. Okay. Эзний дурт холол яах вэ?
By her. By her. That's good. Not by she. By she. Yeah. Yes. Good job. And Ultro, it's your turn. Number 3. The keys were found гэдэг чинь юу гэж хэлэхээ? Found хിവэрэ. The keys found by my dog. Very good. Keys олон тоё ганц тоё. The keys was or were you? Were found. Okay. Good job. Number 4. That woman was loved by Brad Pitt. Yes, very good. And 5. Buena. My wallet was stolen by someone last night. Yes, I'm very so good. upset now. Yes, I'm so upset now. Correct. And number 6, Altanso. Altanso, are you there? Аачлаа нэг микрофон хаач ярьж. Okay. 5 hamburgers were ate by Kung Fu Panda. Okay. Eaten. Right? Eaten. Yes, good. Correct. 5 hamburgers were eaten by Kung Fu Panda 2 hours ago. And 7. Dashoira. Good stories were told by my grandmother when I was a child. Yes, good. Яг зүйтэй. Яг хаанаас эхлэх үү гэдэг нь чухал байгаа. Subject-тэй харлаа, object-тэй барьж байгаа. Good stories олон тоотой байна. Good stories were told. Yes. Very good. So now 8 again. Hannah. My car was repaired by him last week. Yes. Good. Correct. 9. Batarsat. This song was written by John Lennon a long time ago. Yes, very good. Written. Was written. And 10. Tuldro. So, I picture didn't. was painted by Mr. Peter. This picture was painted. All right, exercise 2 now. Please change these questions to passive past simple. За эдгээр асуултнуудыг passive руу өнгөрсөн цагийн passive руу асуултыг хөргөё одоо. За асуултаараа. Oops. So now whose turn? Наран цэцэрлэг, it's your turn now. Number Was 1. the letter sent by him? Yes, was the letter sent by him? Correct. Samban. Was the prize won by her? Yes, good. Was the prize. And 3. It's your turn, right? Okay, how did they steal his car? How? За нэг хэдүүлээ хамтдаа харцгаадвал how асуух үг нь тавигдлаа. How was his car stolen? Right? How was his car stolen? How was his car stolen? За түүний машин хэрхэн яаж хулгайлагдсан бэ? Okay. And now next 4. Dashoira. Was this book written Written. Okay. who was
This book written. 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 Okay, good. Who was this book written by? Тэ хинээр бичсэн юм бэ? За write-ыг хараарай. Write бичих, бичсэн, wrote биччихсэн, written. За written in passive дээр хэрэглэгдэж байна. Хамгийн сүүлийн хурал. So 5 Hana. Was the pizza made by you? Okay, by you. Good. Correct. And 6. Patra. When did he make the bed? Хизээ тэр ороо хураасан юм бэ гэсэн өнгөрсөн цагийн асуулт байна. Энийг passive болгох юм бол when. I think I can't. Okay, don't worry. Don't worry, dear. Let's see together, okay? За энийг харлаа хин тэр хизээ ороо хураасан юм бэ гэсэн баа шүү дээ. Одоо хэдүүлээ орн хизээ хураагдсан юм би болохгүй. Тэгэхээр or гэдэг нь ганц тоон дээр байгаа. Тэгэхээр was ах уу? Were ах уу? Ганц тоо. Was. Зүйтэй. When was the bed? Make-ийг хуургая. Made, right? When was the bed made? Okay, ингэ болоо. Key гэдгийг авч ин, did-ийг авч ин тэ. Was were нэвлээ. Орон хизээ хураагдсан юм бэ? За тэр эрэгтэйгээр гэвэл бид нар яах вэ? Хаалтна by him ингэж болж тэ. За тэр орон хизээ хураагдсан юм бэ? За make-ийг өнгөрсөн цаг дээр made байх нь шүү дээ. Бидний ярьдаг нөө Made Mongolia гэдэг өгч шүү дээ. Made in Mongolia. Okay, so now 7. Whose turn now? Tultro, it's your turn. Was the film watched by you yesterday? Okay, good job. Samban, correct. So 8. Were these bags made by them? Okay. За асуух үг хэдүүл урталтаа тавилаа. These bags гэдэг нь олон тоо учраас was who were you? Were. Дахиад хоёр were байна шүү дээ. Where were these bags made? Okay. Okay. Хаана эдгээр цүнхнүүд хийгдсэн юм бэ? All right, number 9. Next. Was this building? When was this building built? Okay, so Samban. За харсан тэ. When was this building built гэж зөв хөрвөлээ. Энэ байрлал хизээ баригдсан юм бэ? Good job. And 10. Did she finish the homework? Okay, let's see. Yeah. Oh, okay, let me see. Yeah, that's all right. Okay, you, Deshka. Number 10. Was the homework finished by her? Her, yeah, it's her. By she, by her. Okay, good job. That's what they bought you one. The exercise 3 now. Please change to active past simple. За энэ ч одоо passive-аар нөгөөдсөн байгаа. Бусдаар үйлдвэрлэхээр нь буцаагаад энгийн идэвхтэй үйлдвэр болгоё. За тэгэхээр буцаад ханаагаас эхлэе. Хин нэг оруулаад. She was built this house 20 years old. Years ago. She was built. Ямар мундаг юмтэй вэ те? Байшин барьсан биш. She was built this house. За эзэн би гайхалтай гаргаж ирлээ. She was built this house 20 years ago.
alone, she. Okay. This one is now real, active sentence. За мундаг эмэгтэй нөө байшин барьцдаг. За next. Okay. Please. Базра. Базрыг сан харж байгаа хаа. John's bike was stolen from the back garden. Who stole his bike? Johnny дугуйн арийнхын цэцэрлэгийн араас нь тэ хулгайлагдсан байх нь. Who stole? Нэг эзнийг гаргаж ирэх хэрэгтэй байна тэ базарсаа та. Someone was stolen John's bike. From the back Active болгоно тэ garden. базраа. Active болгоорой. Someone stole. Right? Someone stole. Хэрвээ was wordтэй байгаад байх юм бол passive харагдана. Someone stole John's bike. Right? Someone stole John's bike. Was stolen. Was stolen байх юм бол яг passive-аар байх гэдэг. Тэгэхээр хин нэгэн идэвхтэй өгүүлбэрлөө хувиргаж байгаа учраас хэдүүлээ. Was stolen биш харин stole. Someone stole John's bike from the back garden. Идэвхтэй болгож байгаа шүү дээ guys. За дараагийнх нь I was taught how to drive a car by my father. My father is teach how to drive a car. Ерөнхийдөө зөв. Үйл үг өнгөрсөн цаг болгоорой. Төгөлдрөө. Teach My father taught. and Дөрмийн бус учраас те. My father taught you задлаа. how to drive a How car. to drive a car. A car. Okay. My father taught me байх юм байна л да. Тэгээ надад гэж авч. My father taught me how to drive a car. Надад хэрхэн яаж машин барихыг зааж өгсөн. За taught гэдэг нь teach гэсэн үйл үгний өнгөрсөн цаг. Тэгэхээр энэ дөрмийн бус үйл үг байна. Тухайн үйл үг үнцээр өөрчлөгдсөн. Okay, next one. Students gave lovely bunch of flowers to Mrs. Richardson. Yes, яг зөвтэй сайн байна. Lovely bunch of flowers. Нэг сайхан гоёмсог баглаа. Цэцэг. За зөвтэй. Number 5. A millionaire businessman owned the land. Зөвтэй. Owned the land. Эзэмшдэг байсан. За зөвтэй. Very good. So now daily quiz. Please change to passive past simple again. Daily quiz. За passive past simple руу хувиргын өнгөрсөн цагаа идэхгүй хувирах мөн адил. Okay. Яг. За сайн энэ дээр суслаа. All right. Let me see now. Whose turn? Okay. За буйнаа ирсэн. Алтан сүхэй байна уу? За алтан сүхэй F буюу they painted the door last night-ыг юу руу passive руу. Passive руу хувиргая. За. За дааш гавраа. Okay. The door was painted by Ben last night. The door was painted by. Зүйтэй сайн байна. Yes, correct. And Hana again. G. This book Good. was given by me. Given by By the teacher. teacher. Oh, яг зүйтэй. This book was given
given me by the teacher. So that's the H. We were woke up. We were woken We up. were woke up. Woken up a loud explosion last night. Okay, that's right. We were woken up last night by loud explosion, right? Yeah. Yes, good. I. Төвлөрөө. I is Joshua. Yes. The fight cancelled because the flight was cancelled because of the bad weather. The flight was cancelled. Okay? Yeah. The flight was cancelled. Юунаас болоод юм? Муу цаг агарын байдлаас the бол. bad weather. Yes. Okay, J. Наран цэцэрлээ. The kitchen wasn't cleaned by her. Зүйтэй сайн байна. All right, please change to active past simple again. These are also past passive sentences, and you should change these passive sentences into active sentences. За төгтөө болгоорой буцаагаад. Our garden stole a robber stole something from our garden last night. Зүйтэй сайн байна. Стогой заслаа. Яг зөв болохгүй болж байгааз from our garden-ыг тавьчихлаар хөвөргүй их утга их сонир болох гэдээс учраас сая маш хурдан засч байна. Good. За дараахан. Уучлаарай би харин жоохон нөгөө сайн ойлгохгүй сайн чадахгүй гадна. За чадахын төлөө үзэндээ хэвлээ. За аль нь тэр ажиллах гэж байна? The Queen дээр энэ идэвхгүй хэв яваад байгаа. Одоо идэвхтэй болох гэж байна. Өнгөрсөн цаг мэдж байгаа юу алтаасгүй? Мэдж байгаа. Өнгөрсөн цагийг бол мэдж байгаа. За тэгэхээр штэ. Энэ бол passive болоо үүссэн байгаа. Was-ийн араас үлэг хөөрсөн байгаа. Өгүүлбэр дээр жоохон толгойч хэрэгэд байна. The Queen was told to listen to what people say. Хилэгдсэн гинэ те. What people say. Told to listen to. Хүмүүсийн хэлж байгаа ямиг сонсохоо амсан юм уу хэлсэн юм уу хэлэгцэн гэх нь шүү дээ. Энийг одоо буцаагаад passive болохын тулд active болохын тулд яах вэ? Хаанаас эхлэх вэ гэдгээс хараарай. Was told to listen to гэсэн байна. People told maybe people told to listen to гэж нэг болж байна. Эзэн би ямар нэгэн хүнийг гаргаж ирэх гэдэг. Энэ өөр хатан гэдэг хүн чинь энэ хүн чинь өөрөө эзэн альва нэгэн хүн бийжиж өөрөө идэхгүй хөвд орчиж хэлэгцэн яригцсан. Хүмүүсийн юу хэлж байгааг сонсно гэдгээ амласан байсан юм уу? Хэлж байсан, хэлэгцэн гэсэн утгаар пассивих бол магчиж орчуулах юм бол ингэж байна. За энэ бусдын туслаад өгөөрэй хэн хэлсэн ярьсан болох вэ? She, okay. She told гэж болчихж байна тий. За эхний өгүүлбэр дээр болохоор сая ингэж гаргаж ирсэн шүү дээ. Someone stole something гэж гаргасан. Энэ дээр бол she told to listen to what people say гэж болж байна тий. За she гаргаж ирсэн. Окей. Дараагийнхыг хараарай бадраа. За хаанаас эхлэх вэ?
Хин нэгний гаргаж ирэх үү? Subject. Яг л энэ by гэдэг нөгөө subject-тай хайцсан байгаа шүү дээ, тий. За occupy гэдэг нь амьдрах гэсэн утгаар л явж байгаа. The earth was occupied by dinosaurs over 65 million years ago. Амьдардаг байсан. Дээрээс нь эзлэх гэсэн утгаар бас. Дэлхий динозавруудаар 65 сая гаруй жилийн өмнө эзлэгдсэн байсан гэсэн үг байна. Was occupied. Динозавраар дүүрэн байсан. Динозаврт эзлэгдсэн байсан. За тэгвэл dinosaurs. Yeah, the dinosaurs occupied the earth over 65 million years ago. Okay. Dinosaurs гаргаж ирлээ. Шууд үл үг авч байгаа штэ. Occupied. The earth too. The earth, yeah. The earth over. За ингээд махнатай 65 million years ago. За одоо ингээ харъя да. За dinosaurs өөрөө өгүүлбэр хийхэд гарчихсан. Өнгөрсөн цаг дээр өгүүлбэр нь occupied was байхгүй, was-ыг буцаан аваа ичиж байгаа. Тэгжиж итгэвтэй болно. Was were хүртэл нь тавигдсан л юм бол passive дээр байна. За динозаврууд 65 сая гаруй жилийн өмнө дэлхий дээр эзлэн байсан, амьдардаг байсан гэсэн үг хэлбэр. Okay. And next one, World War II was spread out over a 6-year period. Дэлхийн дай. Би. So. Yes. Энэ орчуулахаар ингээд дэлхийн 2 дугаар дайн 6 жилийн хугацаанд тархагдсан гэх юм. Тий. Тархагдсан дэлгэрсэн байсан. Үлийн эзнээ гитлэр болох уу? Okay, it's up to you. Гитлэр чардаад юм лээ. Okay, Hitler. За үлийн эзнийг дэлхийн 2 дугаар дайныг тараасан л болох нь шүү дээ. Spread out гэдэг. Spread out. Spread out. Ингээд болж байна. Тийм энэ үгээр spread out. Юуг тараалаа? World War II. Хэзээ? A 6-year period. Yes, over a 6-year period. Яг зүйтэй. Гитлер гаргаж ирсэн. Hitler spread out World War II over a 6-year period. Зүйтэй. Болж штэ. So next, the suitcase was found at the airport. How? Төвлөд гэдэг үгийг чинь өнгөрсөн 7 хоногт юу хэлээ? Төвлөдөг үү? Төвлөд хэвээрээ байна. За. The suitcase was found at the airport. Энэ хиний хэлж вэ? Whose turn? I think it's mine. Okay. Someone found a suitcase at the airport. Yes, яг зүйтэй. Someone found a suitcase. Зүйтэй. Хинийгийн чемоданыг нисэх дээрээс олсон. За болж шүү. Next. Was she told me all letters were written? All she told me. Disjunctive form биш юм уу? Disjunctive гэж юм. No. Тэр бүх загтлуудыг тийм бичигдсэн байсан гэж надад хэлсэн. Тэрний надад хэлсэн бүх зүйл нь болохоор загтлууд бичигдсэн байсан гэж хэлсэн. Загтлууд бичигдсэн хин нэгнэр. Тэгээ хин нэгнэр гэхэд юу хнүү? Хин бичсэн гэх үү? All she told me, my boyfriend wrote that letters гэж болж шүү дээ.
хамгийн сүүлийнх дээр нь л энэ дээр нь л те. All she told me was my boyfriend wrote that letters. Энэ дээр passive байгаа чинь нэг active болгож тэр цагтлуудыг манай найз залуу бичсэн гэж тэр надад хэлсэн. Окей. За дараах нь. Artists sold a painting for more than 1 million euros last night. Оо сайн байна. Artist те. An artist sold a painting. За зүгт эзний гаргаж ирсэн нэг уран бүтээлч гаргаж ирлээ зураг. Их ямармтай те. 1 сая гаруй еврогоос илүү үнэтэйгээр өнгөрсөн ороо зарсан. За зүгт next. За энэ question ишүү хараарай. Where the elements of the structure put into the mix? Where the elements of the structure гэдэг нь бүтэц гэсэн үг. Бүтэц болгоны бүрэлдэхүүн хэсгүүд нь нийлмэл болсон уу? Did someone put into the mix the elements of the structure? Okay. Ямар сайн байна. Good job. Ханаас юунаас эхлэхээ сайн мэдэж байна. Өгүүлбэрийн утгыг гаргаж дээ did гэж асуух нь зөв те. Өнгөрсөн цаг дээр учраас бид өнгөрсөн passive өгүүлбэрийг өнгөрсөн цаг руу шилжүүлнэ. Өөр цаг руу хуурахгүй шүү дээ. Өнгөрснийг өнгөрсөн рүү, энгийнийг энгийн рүү, ирээдүг ирээдүг рүү. So like was the climate change issue discussed? Уур амьсгалын өөрчлөлтийн асуудал хилэлцэгдсэн үү? Хилэлцэгдсэн үү? Issue асуудал. Hey dear, who's turn now? Сая хин уншчих шиг болсон доо тий. Буйна уншчих шиг болсон доо тий. Тийм миний ээлж юм шиг байна. Заалтан сохиоролтон даглаа. За хин энийг жааш татад уур амьсгалын өөрчлөлтийн асуудал хилэлцэгдсэн үү гэсэн өнгөрсөн цаг дээр асуув. Did одоо хүний гаргаж ирж байна. Did you чи уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг хилэлцсэн үү гэж болж байна. Did you гэд хин хүний Did you discuss зүйтэй болж байна. Did you discuss юу гэ? Climate change шүү. The climate change зөв шүү дээ. Did you discuss the climate change? So чин уур амьсгалын өөрчлөлтийг climate change issue те. Issue гэнэ. Хилцсэн үү? За ингэ шүү дээ. Yes, good job. You've done now. The last worksheet, now worksheet homework, but we have enough time. It's not your homework. Let's do this exercise now together. This is reading task. Reading task. Уншлага байгаа. За энэ уншлагыг хараад present, passive and past simple tense-тэй хавсарсан байна. За нэг уншаад эхний ээлжинд орчуулъя. За тэгээ passive-тэй үгнүүдийг олоод хэлээд байгаарай. За нэг даашка текстийг бүтнээр нь уншна. Эднэрийг ингээд бүгдийг. The story of the hamburger. The hamburger is the most eaten food in the whole world. The first hamburgers were made and sold in Connecticut in 1895 by an American called Louis Lassen. Louis called them hamburgers because he was given the recipe by sellers from Hamburg in Germany. Hamburgers became a favorite meal in America in the early part of the 20th century. Their popularity grew even more after the Second World War, when they were bought in large quantities by teenagers who preferred fast food to family meals. In 1948, two brothers, Dick and McDonald, opened a drive-in hamburger restaurant in San Bernardino, California. Since then, over 25,000 McDonald's restaurants have been opened worldwide, and now
35 million McDonald's hamburgers are eaten every day in 115 countries from India to the Arctic Circle. Okay, good. Тонд дэжгүй уншиж шүү. За recipe гэдэг нь жоо. За recipe. Окей. За ханаа багштай гүйлгэж хараад passive дээр бичигдсэн үйл хөдлөлтүүдийг олоод хэлээд байгаа. Багшны чи зураад өгöd байна. За ханаа. Хоёр төгөл. The first hamburgers were made. За were made гэж байна. Were made. Нэг дээр байхгүй нөө тий. Нэг дээр ба. Eaten гэж байна. Энэ байх нь шүү дээ. Is eaten. Энэ тэгэхээр мөн байна тий. За дараагийн өгүүлбэрт. Salt. Called мөн үү? Called. Мөн үү? Биш. No, active. He was given. Okay, good. He was given. За сайн байна. Дараагийн paragraph. They were bought. Okay, сайн биш үү? They were bought. Тэр боломж. Are eaten гэдэг. Are eaten. Okay. За are eaten гэж байна. За дээрэс нь энд яллынхаа нэг үзнэ төгс цагийн passive. Have been opened. За зүйтэй сайн байна. Бараг бүгдийг нь орчууллаа. За ханаа бол маш сайн таньж байна. За нэгдүгээр параграфыг ханагийн дараа чинь хий bijлээсэй. За базраа нэгдүгээр параграфыг орчуулнаа. Энэ параграфыг. Параграф гэдэг нэг юм цогцлбор хэлж байгаа. Нэг л удаа санаа агуулсан. Аха. Тэ. За орчуулъя. За гамбургер болохоор дэлхийд хамгийн их идэгддэг хоол. Тэгээд хамгийн анхны хамбургер болохоор 1895 онд Льюис Лассен гэдэг Америк хүн Коннектикутад зарагдсан хийгдсэн бас. Зарагдсан тийм. Good. Тий. Нэг Льюис яагаад хамбургер гэж нэрлсэн бэ гэсэн чинь Герман улсын Хамбург хотын sailor далайчнаас жорын авсан болохоор тэгж нэрлсэн. Оо зүйтэй сайн байна. Yes. За энэ чинь бас түүх явж шүү. За төгөлдрөө энэ параграфыг орчуулъя. Бургер одоо Америкт 20 гэж юу лээ? 20 дугаар зуун 20th century. Одоо Америкт 20 дугаар зуунд одоо зууны ихэнд бургер алдартай чи юм уу тийм хамгийн дуртай хоол нь болжээ. Тэдрийгээ 2 дугаар дайн болж ах. Үгүй 2 дугаар дайны дараа нь quantities гэж юу? In large quantities тоо хэмжээ. 2 дугаар дайны дараа одоо хүн ам нь өсч тий. Тэгээ popularity grew болоод бас юу өссөн гэж байна. Тэгээд 1948 онд сүүр насныхан. Тэгээд 1948 онд нэг хоёр ах トゥ нэг юм McDonald гэдэг ийм дэлгүүр нэгээд тэгээд энэ бүрийн ресторан байсан тэгээд Сан Барнардино Калифорни гэж. Энэ Сан Бернардино Калифорниа энд нөө байгуулсан
Нээсэн махнаш дахтуу хоёр Dick and McDonald нартай drive-in hamburger restaurant гэдэг чи одоо drive-in гэхээр машинтаа ирэх үү? Машинтаа ирээ аваа явчихдаг. Аагүй нөгөө машинаараа нөгөө ингээд гадаа нэдэг юм харилцуур шиг юм дээр нөгөө ингээд одоо би тийм юм аваа гэж бодлоо. Машинаараа ингээд Yes. аваад тэгээ цаахаар ингээд. Яг. Тэрийг 48 онд гэж байна шүү дээ. Энэ хэсэг дээр юу болчих вэ? Тэр өсвөр насны хүүхдүүд яасан гэнэ? Were bought in large quantities by teenagers who prepared fast food to family meals. Энэ хэсэг дээр юу болчих вэ? Өсвөр насныхан гэртээ энэ түргэн хоолыг илүүд үзээд те худалдаж авах тоох хэмжээ нь өссөн биш тас энэ үед. Тоох хэмжээ нь өсөөд хүн амж өсөөд те. За тэгээд ийм худалдаа эхэлсэн байна. Окей. За сайн байна. Наран цэцэрлэгтэй дараагийн. Since then тэгээд 25,000 McDonald's-ийн ресторан дэлхийд даяар нэгдэж одоо 35 сая McDonald's-ийн бургер өдөр болгон идэгдэж байгаа. Тэгээ өдөр болгон 115 улсад идэгдэж байгаа. Интгээс ахуулаад те. Өөрөөр нарийн дуусаг байна. Интгээс ахуулаад Арктик хүртэлх 115 улсад McDonald's-ийн хамбургер өдөрт 35 сая идэгдэж байгаа. За идэгдэж байгаа зүйтэй сайн байна. За ийм утга бүхэн жижигэн текст л энэ дандаа passive дээр буюу is the most eaten in present passive. Дараах нь were made and sold past passive. And this one is also past passive. Were bought past passive. This one is present perfect passive. You will study this present perfect passive soon. And this one is present passive, right? Okay, very good translation. So exercise 2 now. Let's keep doing the next one. Match the beginnings of the sentences to the correct endings. So please read through all these sentences and beginning and ending. So it's also a very challenging task for you. And how do we match the beginnings of the sentences to the correct endings now? So for example, first one, Romeo and Juliet. So there are two people, right? Two people, plural subject. So we should choose where, are, where. I think it's C. It's C. Romeo and Juliet was written by William Shakespeare. Was here? Yeah, it's not correct. Was is singular. Only one thing. I think it's not plural. It's just an story name. Just the topic you think? Yeah. Okay. Зохиолын нэлээд тах шиг энэ хоёр хүний шиг. Okay. So Romeo and Juliet was written by William Shakespeare. Is it correct? Any other option do you have? Romeo and Juliet were chosen at random, or Romeo and Juliet are all spoken in Switzerland? Of course, are clean it every morning. It's not correct, right? Okay, let's think about this one. Let's write here just one, okay? Let's see again, all right? So now these windows. Okay, that's number 2, right? And smoking. That's 3F. F, okay. 4, the post. The post. E. E, all right. This one, number 5, huge bunch of flowers and a check for $1,000. H. H.
huge bunch of flowers in the check form. Were presented to the winner. Okay, that's good. 5 Ah, lucky winners. A. 7H. 6. A. Okay, 6. 5 lucky winners. 7, how about 7? There are no newspapers left. The 7, last 8. one. 7H. Okay, 7H. And Print. 8B. B. B8. So, Romeo and Juliet was written by William Shakespeare. Is this still correct now, right? Yeah. Okay, that's a maybe. Yes, right. The place name, right? Place name. That's why all these are correct now. All right, so how many exercise? Oh, this one is last 2 we have. Use these verbs, change into passive past simple now. Again, today's past passive day. That's why we need to review. My car Was repaired. was repaired. That's correct. And this song This song wasn't wasn't written by John Lennon. okay. Written. Wasn't written. Written. And By C, John. this is question, so please pay attention. Was the phone answered by a young girl? Okay, yes, correct. Was the phone answered by a young girl? Exactly. And D, The film was made. made, correct. Ah, And E, When was tennis invented? correct. When was tennis invented? ED at the end of the main verb. And F, the car wasn't damaged in the accident. accident, correct. G, The original building Was pulled. was pulled down. That's correct. Was pulled down. ED at the end. And H. where was this pot made? where was this Correct. made? Where was this pot made? Okay, made. And I. When was When the was the Bridge built. Correct. And last one. So now change into passive past simple now. The toothbrush. The toothbrush was invented in 15th century. Yes, good. Correct. Toothbrush, one thing. So that's why wasn't invented. And B. The first public basketball game is played in 1892. 1892. That's correct. Was played. 1892. Singular. The first eyeglasses were Eyeglasses glasses were where? Хургаараа өмсөх зүг гэдгийг. Where were worn. Тэ? Тэ болж байна. worn in the 1200s. 1200s. Шууд 1200-д явчихна. 200-аад онд. Okay, D. the first bicycle was rode in Rode-ийн араас дахиад хургаараа was ridden in 1791. Тэ болох нь тэ. Right, road, ridden. This one. If you don't know, please write and take some notes and memorize. And E, the first hot dog. first hot dog was
Ate What? in the Eaten. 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 eaten in the 1860. 60s. 1860s. Okay. F. The first cities were It is sold in in CDs. 1980. After. Okay, were sold. CDs were sold. Plural. Many CDs. Okay, next. G. The first electric guitar was played. Played, correct. Was played in 1923. 23. Absolutely. Was used. Was used. Yes, very good. So манайхан ч мундаг ба шүү. За chat box хийх юм уу? No homework. So you've done all the during the class. So now, please chat box дотор passive-ийн өнгөрсөн цаг дээр өөрөө өөрсдийнхээ нэг өгүүлбэрийг зохиогоод явуулаарай chat box дотор. So I'm here checking and you should send me and only one positive sentence. Okay, positive sentence using past passive. Okay. Past passive дээр positive нэг өгүүлбэр зохиогоо явуулаарай. Эерэг өгүүлбэр. Өнгөрсөн цагийг идэггүй өдөр. За тэгээд дараа нь тухайн өгүүлбэрээ явуулчаад тухайн өгүүлбэрээ өгүүлсгээд асуулт болгоод багш руугаа явуулаарай. Right now I'm waiting for you. Please make up your own sentence using past passive. Positive form first and negative form. Okay, here is, I can see Hannah's first sentence. My ex-girlfriend was loved me. Oh, okay, very hot sentence. Food was eaten by me. Was eaten by me 5 hours ago. All right, interesting. Computer was repaired by me. Okay. Dashka from Dashka sentence and here. Construction work was delayed by them last 4 days. Oh, wow, that's impressive also. But there's that the dinner was made by my mother last night. The dinner wasn't made by my mom last night. Was the dinner made last night? Ямар хурдан бичтiin би. Okay, typing. You're really good at typing. But there's that positive, negative, and question form. Thank you. And still, the message was read by my mom. By mom, right? That's terrible. Yung болчтой наранцтралтай. My ex wasn't loved to me. Why are you always saying ex? Okay, your positive sentence that can also relate it to your ex, right? X is X, so still. Construction work was not delayed by them last 4 days. Was the construction work delayed by them last 4 days? Okay. Yes, Dashka's negative and questions are correct using past passive. That's very interesting sentences that I'm here. The message wasn't read by mom, luckily, okay. That's Ben. My mother was cooked last night. Okay, that's correct sentence. За дараагийн өгүүлбэрүүд бүгдээр passive дээр. I was repaired computer. Wait, that's yes, can see that past. I was repaired computer. Computer was repaired. Гэ барин солиод жиралтсгүй. За дараагийн өгүүлбэрүүд явуулахдаа та нар өгүүлбэрт чи ice cream гэдэг үг орсон байх ёстой шүү. Okay, past passive with ice cream. Ice cream гэдэг үг орсон байх ёстой. Өнгөрсөн цагийн passive өгүүлбэр. That's why.
Үйлбэр computer was repaired гэвэл болж шүү. Байрын солиороо. За ойлголоо. Object урталтай. Тэрнээс repaired. Ханангийн хөлбөр ирсэн. Ice cream was licked me. So funny. Ice cream was licked by me, right? Ice cream засаарай. Яаж хичээл гэсэн баг та тийм. Ice creams were melted in my bag. Борооч. За нарийн цэцэрлэлтийг болж байна. Үйлбэр томоор явуулаарай. За яг уцаар өвчөж байгаа болоос яах вэ тийм. За энэ чи ганц тоон дээр бол ханаагаар энэ ice cream нийтэгдээд долоогдоод байна. Нарийн цэцэрлэлт дээр ice cream цүнхэнд нь хайлаад байсан байна. Ice cream маань ice cream боллоо. Okay, ice cream was eaten by me зүйтэй. Тасхийг зүг дарагдсан баг. Буйнаг ice cream was bought by me. Зүйтэй үйл үг солигдсон байх шүү. За нийлээ хиддэг долоодог хүмүүс их шиг байна. За буйнаа юм чи биш хиний цүнхэнд хайлчлаа. Хайлсан харин буйнаа худалдаж авагдсан. Юм чи төвлөрөөр ice cream хийчлээ. Сүүгээр хийгцэн. Дашкиг өгүүлбэр. Ice cream was tasted by my wife a few minutes ago. Ice cream wasn't tasted by my wife a few minutes ago. Was ice cream tasted by my wife? Cool. За зүгт positive negative бүр асуух хэлбэртэйгээ. Дөнгөж саяхан эхнэр нь 5 минут хэдэн минут юм ice cream идсэн болол та. Okay. Real sentence might be I guess. Okay, so interesting. So interesting. За одоо ханааг хамгийн түрүүд байсан ханаага example олголоо. Ханааг өгүүлбэрт оруулаа. Ханааг идэхгүй бодолд оруулъя. Ханааг идэхгүй хэлбэрт оруулна. Okay, please send me your sentences with hana. Hana could be also in passive form. So ханааг өгөхгүй. Hana each ирвчтэй. Hana is invited. Hana is invited by me to the party. Okay. Hana is invited by me to the party. За ханаг идэхгүй болгосон шүү. Хана надаар төрсөн өдрийн үдшилтэд өргөддөг. Ер нь би л өргөдөө. Or maybe Hana was invited by me to the party. Something like that, right? So Hana was discharged. Okay. Okay. So Hana, зүгээр that just game. Yes, that's a game and just sample sentences, you know. Найз охиноороо явагдсан те алдагдсан халагдсан. Hana was discharged by his girlfriend. Okay, буйна sentences yeah. Hana нарийн цэцэрлэлтэй. Hana is muted by teacher for whole online class. Okay, за зүйтэй. Энэ бас их гоё passive биш үү те. Ханагийн дууг нь хаачихсан багш. Бүхэл бүтэн онлайн хичээлийн турш. Okay. That's also very meaningful sentence and correct. Present passive ben. За past байсан ч болно. Хэдүүлээ present passive, past passive үзсэн байгаа учраас. За ханаа үдшилтэд урагдаад, найз охиноороо орхигдуулаад, багшаар хамаг дууга хаалгуулад. Okay. So Hanaгийн өгүүлбэр яаж вэ? Hana was studied how to play PSP controller. Okay, Hana was studied сургагдсан гэж шүү дээ. PSP controller хэрхэн яаж туулах талаар хичээл авсан ч юм уу, авагдсан ч юм уу. Hana ямар ч гэсэн хэн нэгнэр хичээллүүлсэн болж шүү. Hana is not active form. Active subject in Dashka sentence now. Hana was studied. Hana was loved by everyone before she kissed me.
За хана өөрөө өөрийнхөө хэлбэрийг зохиолж байна. Loved by everyone гэж шүү. Before she kissed me. Okay. So romantic sentence. Hana has just sent us. So Hana was so cute юм шиг байна. Hana was loved by everyone. Everyone. All right. Hana was. No. All right. So now I can't see here. Where is your Hana sentence here? I can't see your example. Заагч. Бурууч зүвч хамаагүй, don't worry, okay? Бид нар энэ бүгдээрээ сурах гад байж штэ. Алтанаа сайх хэрэггүй. Тэгэхэл юм бол хэл сурахгүй шүү дээ алтан сүх миний. Айж ичих юм байхгүй зүгээр штэ гэж засаал явуулна. Засаал тэрнээсээ суралцж байна гэсэн. Hana was like to set B1 class. Okay, it was like it to set, right? За хэрвээ бид нар passive болгох ч бол нөгөө was word-ийн араас үйл үгөө хургах хэрэгтэй тийм ээ төгөлдрөө мэдчихэж байгаа. Was like to sit B1 class. Тэр би нөгөө like нөгөө хөрдгөө гэлээ гэж бодсон. ED авах буюу шууд D авчин тий. Зөв. Дуртай болгоцсон. Okay. Hana was written sentence. Okay. За наа чин уг нь technically болж байна. Одоо үйл үгөө хувиргаараа алтансгүй. Тэгчил юм бол явуулах гэдэг. Written. Hana was written. Бичигдсэн тий. Hana бичигдсэн. Hana нэгдүгээр биччихээ. Hana нэгдүгээр өгүүлбэрийг бичсэн гэх юм бол Hana өөрөө active болох гэдэг. Ханагаар бичигдсэн. Өгүүлбэр ханагаар бичигдсэн гэж болж байна шүү дээ. Яг тийм. За хоёулаа нэг хараад. The first sentence was written by Hana. За айгуул явуулж. The first sentence was written by Hana. За ингээм бол алтан сухын өгүүлбэр яг зөв болох гэж. Нэгдүгээр өгүүлбэр ханагаар бичигдсэн. За. Окей. Ингэх юм бол болох ч юм те. Эзнийг дурдах тохиолдолд заавалчгүй баян тусламжтайгаар өгүүлбэрийн төгсгөлт. Чиний санаа болохоор яг идэвхтэй өгүүлбэрч гэдэг. Идэвхтэй. Active бид нэр passive идэхгүй буюу was гэдэг тухайн үйл үгийг хувиргаад эзнийг дурдах шаардлагатай бол ханаг оруулж ирж байгаа. By Hana. Окей. Ханыг бүтэн нэр чинь хан дээр хэлүүлээ. Тэ? Хан тэнгэр. Хан тэнгэр. Okay, very nice name. За Hana өнөөдрийн passive дээр одоллоо. За Ханагийн өгүүлбэрээс бичиж тэмдэглэх зүйлүүдээ бичиж аваарай. За хан тэнгэрийн өгүүлбэрүүдийг. За ингэж passive өнгөрсөн цаг дээр хуурж өөрчлөгдөн. Идэвхтэй бол идэвхгүй хэвийн өгүүлбэрүүдээ ялгаж салгах хэрэгтэй шүү. Тэгэхээр юм бол эргэлзээ тайлгдана гэсэн ичи зов санаа зовх зүйл байхгүй. Алдаа матгас айх хэрэггүй. Алдчихиж, хилчиж, ярьжиж, буруу зөв нь хамаагүй. Тэгээ буруу зөв нь хамаагүй галзууны өдрийн тэмдэглэл байсан ч хамаагүй биччихийж хүн сайжирч алдаагүй байж болно. Бие хумаад дотгошоо байх зүйл бол хэл сурахад тийм шүү. Харин ч их л асууж оролдож хийж сурах шүү guys. За тэгэхээр гэрийн даалгавар дагшинд өөр материал тавьж өгье. Past passive дээр хийх дасгалуудыг group дээр оруулж өгье. Өнөөдөр манай ангийнхан маш их идэвхтэй сайн байж past passive дор нь юутай гэдэг бүх дасгалуудыг хийгээд дуусгачлаа. Тэгэхээр нэмэлт материал олж okay. So now that's it for today. Thank you for your attention. And do you have any questions? By the way, thanks for being on time. Do you have any questions now? No. If no, so it's time. So thank you for your attention. Thank you for your great active participation. I'm very happy that, and let's see you soon next time. Please do your homework and practice your past passive. Okay, have a great evening. Thank you so much. Bye-bye. Bye. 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 Bye.
Bye. Bye. Багшаа гэрийн даалгаврыг чи тань руу PM-ээр явуулах хэрэгтэй юм уу те? Yes. PM-ээр хүүхдүүд явуулдаг. Окей. Би хийчихэд тэгээ Скриншот зургийг хийчихэл явуулчих. Зургийн чатаар За. PM. Окей. Thank you. явуулчих.